Би сая их тодорхой асуулт асуусан л да. Энэ аудитер орж байгаа энэ Growth Finance гэдэг компани чинь саяны нүүрсний их хулгаан үеэр дүгнэлт гаргаад зөрчилгүйгээр дүгнэлт гаргаад байсан компани байж тээ аудитинг компани. Яагаад одоо энэ шуугианы дараа энэ компани чи яагаад дахин сонгогдчиход байгаа юм бэ гэдэг л асуулт асуусан л да. Тэрнээс бусад зүйл биш. Дахиад хоёр дахь удаатан тэр онцгой нөхцөл бэттэй холбоотой асуудал чинь дахиад л одоо та тэр бусад зүйл заалтууд нь биш тэр онцгой нөхцөлийн биржтэй холбоотой зүйлээр л та энийг сунгуулах гэж байгаа юм биш үү? Тэгвэл биржтэй холбоотой биржээр уул уурхайн бүтээгдэхүүний биржээр арилж ирнэ гэдэг чинь их хурлаар батлагдаад Монгол улсын хууль болоод гарчихсан биз дээ. Энэ хуулийг аваад ердийн төрийн өмчит компани хууль хэрэгжүүлэхэд заавал онцгой нөхцөлтэй байж гэж энэ хууль хэрэгждэг, бэт төвлөгжөж хэрэгждэг. Тэгэхгүй бол биржийн тухай хууль чиг хэрэгжиж болохгүй ямар тийм хуулийн гацаа тийм гацаа байхгүй шүү дээ. Энд дээр нь тайлбар. За энэ дэх нь тодорхой хариултууд өгч уулуурхай биржийн тухай хууль чинь бол 7 сарын 1-ээс хэрэгжүүлж байгаа хэрэгтэй тийм ээ. За. За Ганбатар хариулъя. За бид тэр аудитын компанитай энэ бол бид бол онцгой дэглэм 22 оны 10 сарын 26-нд тогтоогдсон эхэлсэн хугацаа. За тэгэхэд энэ компани угаасаа айлтын гэрээ байгуулсан. Энэ аудитын компанийн дээр нь бас ажиллаа эхэлсэн ийм байдалтай байсан. За одоо нэгэн цонгогдсон компани дээр бид тэр нь онны багт чинь 3-2-оос илүү хугацаа нь өнгөрцөн. Ер нь 10 сарын 26 гэдэг нь 22 оны 11 12 сард л ер нь бид 2 сар үйл ажиллагаа явуулсан л да. Тэгэхээр энэ утгаараа энэ компани үргэлжсаа бид харин олон улсын нэр хүндхэн аудитын компаниг оруулах талаар засгийн газрын шийдвэрийн дагуу оруулах гэж бол ингэж ажиллаж байгаа. Одоо энийг бол хоёрын үед тэр хилцлээ гэдэг ойлголцчих юм бол энэ аудит олон улсын аудитын компаниг үйл ажиллагааг оруулах асуудлыг яаралтай шийдвэрлэж явах бүрэн болцоотой маа гэдэг ийм л асуудал ялж байна. За би сая энэ тэр бизнестэй холбоотой юм дээр яг бод мэдээлэл өгөөд байгаа нь үнэхээр 12 3 жил ам нөхцлөөр явцсан бүгд найрамд хатард улсын худалдаа авахснаар энэ нэг бол амар хүлэн зөвшөөрөхгүй байсан. Энэ бол 7 сарын 1-өд туршилтын арилжаа бид нийтдээ сая эхний нэгдүгээр өдөр 416 мянган тонн үр сая өнгөрсөн 4 сарын 14-ний өдөр бид 3 арилжаар 200 гаруй мянган тонн үр сал арилжсан. Гэхдээ энэ дээр бол нэлээ амаргүй байна. Тод бол нэг худалдаа авахснаар бол эргээд нэг ам нөхцлөө бол санагалцж байна. Ямар нэгэн байдлаар шалтгаан шалтгаан хэлж бирж нүрсээ гацаах юм юмуд бол баян үүсэж байгаа. Энэ талар бол баян цахмаар болон биеэр худалдаа авах нарт бол баян уулзаж байгаа. Мэдээж энэ бол бас нөгөө бизнесийн зарчмаар нөгөө олон жил манай ам нөхцөлтэй хямд нүрсээр бизнесийгээ сурцсан хүмүүсүүд бол энийг тавихгүй байна л да. Ялангуяа Баяннуур аймгийнхны хувьд бол манай яг өмнө говийн ганц мод бомт гэдэг тэр бомт төр байрладаг аймаг. Энэ аймгийн зүгээс яг манай нүрсээр бол олон жил бизнес хийцэн дагсан тээврийн компаниуд нь хөгжсөн. Маш олон тооны машинууд байна. Угаах үйлдвэрүүд гол төвлөр нь тэндэ байна. Эдгээр ашиг сонирхол бас нөгөө талдаа давмгайлах байдалтай, янз бүрийн байдлаар манай биржийн үйл ажиллагаа болон компанийн үйл ажиллагаанд тодорхой хэмжээгээр нөлөөлөх ийм байдлууд яг нэг нүгэлгүүд бол маш хүчтэй илэрхийлж байгаа. Өнгөрсөн 7 хоногт хүртэл одоо биржийн нүрсийг буцаах хүртэл ийм тохиолдлууд бол үүсэж байна. Хил нөхцөл гэдгийг хилийн нааталд хашуу сухаа чигнэг дэрэмнэл цагаан адан дээрээс нүрсийг чинь авъя гэдэг асуудлуудыг маш хүчтэй илэрхийлж байна. Бид өөрсдөө татаа авалтаа хийнэ гэдэг ийм байдлаар бол худалдаа авах нарын зүгээс л байр суурийг бол ингэж удаа дараа илэрхийлж бас энэ бүгдд нь бид бол болох бид нар хилийн цааталд хүргэж олон илүү үн хөргөж одоо ингэж Монгол улсад орж ирэх валютаа орох урсгалыг нэмэгдүүлэхин төлөө бол бид үнэхээр сая 2 3 4 сард бол ингэж үнэхээр яг энэ дээр бол шинэ өдрөг бол ачсан бол бодит үнэлтэй. Шинэ бандын ачаа гэж шүү.